Яй. Яй. Энд мен чамд нэг юм хэлэх гээд. За хэл одоо ингээд энэ толиноосоо те энэ ингээд энэ толио штэ. Энэ завсар мавсраа ингээд энэ ном. Яаж юм? Яаж юм? Аа, энэ цэгцлэтэнсэн юм уу? Аа. Ном хадаг энэ тэр ууж тогтоод юм уу гэж толио явж байна. Яах гэж байгаа юм бэ? Анда энд нэг юм болоод байна. Анда энд нэг юм болоод байна. Болоогүй. Аа? Болохгүй шүү дээ. Нэг юм болоод байна. Мань ажилтай юм шиг байна. Үний яриад байгаа юм андаа. Ажилгүй юм уу? Ажилгүй байна. Энэ дандаа нэг зүйл болно. Мань сүнстэй машин авсан байна. Сүнстэй. Нээрээ одоо ингээд сүнстэй. Одоо шүү дээ. Ингээд нэг юм авьяастай. Нэг хүн гай болохгүй. Нэг тийм сүнс байна. Японоос орж ирсэн машин мөртлөө Монгол сүнстэй. Чи гараад ир дээ. Гарч ирэхгүй. Би чи аймар дураа заяа. Амуу. Ийм авьяастай. Аймар дураараа. Ийм сүнс. Тэгснэ чи одоо ингээд мань орой явж штэ тий. Орой явж байгаа гот гэт намайг дарчин заяа ингээд. Ингээд дарчихсан. Ингээд дарангуут нь штэ доцоо гараад ир. Ингээд дарсан байх сэрсэн тал тавь та. Сэрсэн талаа. Сэрсэн тал тавингуут наач хөөрөөд боо юм. Аа ингээ гайгүй болчихдог байхгүй. Аа ингээд хөөрчдөг юм аа. 814 гэдэг юм. Наа чи аймар авьяастай сүнс заяа. Үнэн дураараа. Чи одоо штэ. Чи би хийж чаддаг те. Хий дээ. Үглэн заяа наа чи үнэн авьяастай сүнс. За. Чи хийгээд үз нээрээ. Хий дээ. Шууд үглэнэ чи. Ээ. Араа чи юутай юутай хулдаастай. Тэр дахиад явал даа гэх юм. Дахиад яв гэдэг шүү дээ. Нэг сарын 9-ээс IPTV-гээр шүү, IPTV-гээр шүү, IPTV-гээр шүү. Яа гэдэг юм. Юу IPTV гэдэг? Мэдэхгүй. А сүнстэй юм болов уу? Кино юу? Сүнстэй фикс. Хорогдсон байж тээ тэр кинонд.